За та бүгэнд өнөөдөр мэндийг хүргэе. За Монгол улсын ерөнхийлөгчөөс санаачилсан тэрбум мод хөтөлбөр бол бас үндэсний хэмжээний хөтөлбөр болж олон хүнд энэ ой мод тарих энэ одоо бас ач холбогдлыг ойлгуулсан ийм цаг арга хэмжээ болж байгаа. За одоо засгийн газар дээр энэ ойн агентлагтай болж байгаа. За энэ бол одоо маш зүй зүйтэй саналаа ажиллаа гэж ингэж харж байгаа. За тэгээд энэ ойн эрхцүүлэн асуудал яригдж байгаа энэ үед бас хэлэх зүйлүүд байгаа. Нэгдүгээрт манай Хэнтэн аймгийн хувьд бол бас ойн сангийнхаа нөөцөөр улсын хэмжээнд дөрөвт ордог. 1.7 саяга одоо ойн сантай. За ийм аймаг. За тэгээд ойн тэр сумдуудад бас зарим нэг асуудлууд байгаад байт юм а. Энэ маань бас энэ хууль эрх зүйн орчин шинжлэхдэх энэ хүрээнд бас шийдэгдээсэ билээ гэж ингэж бодож байгаа. Нэгдүгээрт бид ингээд мод тарнаа гэж ингэж бодож байгаа. А одоо байгаа ойгоо бид энэ одоо хортон мэрэгчтээс хамгаалах ажил дээр яах вэ? Энэ одоо Сибири хүр хорхой манай ойд одоо бас нэлээд голомтлог. Энийг нөгөө устгадаг, тэр одоо онгоцоор хор зацдаг. Энэ ажлууд бол бас санхүүгийн хувьд бол бас нэлээд асуудал дагуулдаг учраас гүцэд бол бас хийгддэггүй явж ирд юм лээ. За яг хуурайшилтай энэ тэрэгэд бас цагаагарын үзэгдлүүд бас нөлөөлдөг болтой юм биш. Тэгэхээр байгаа жоохон ой дээрээ одоо чинь 2018 онд 36 мянган гаад энэ хүр хорхой устгал хийх ёстой гэхэд бас хийж чадахгүй л одоо явж явах жишээтэй явж байгаа юм. Тэгэхээр ой газар яам маань энэ байгаа ойгоо хамгаалах тал дээр нэлээд анхаараач гэж нэгдүгээр хэлчихэж байгаа. Хоёрдугаар тэн мэрэгжлийн боловсон хүчний асуудал. Өнөөдөр мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвдэр ой анг нэгтгэхэд огт хүн суралцахгүй байна. Энд бас нэг тодорхой хөшүүрэг дэмжлэг хэрэгтэй байгаа юм байна. Яг амьдрал дээр огт суралцахгүй байна. Тэр ой анг удахгүй хаагдчихэ. Тэгэхээр бид нэр ойн асуудлыг ийм хурцаар тавьж байгаа энэ цаг үед энэ боловсон хүчнийг дистрата бэлтгэхгүй бол мод зүгээр суулгах тарих хоёрын хооронд бол бас нэгэн мэрэгжлийн ялгаа бас байт юм билээ. Тэгэхээр энэ боловсон хүчний асуудал дээр энэ ойн эрхцүү одоо зохицуултан дээр юу орох юм бэ гэж бас сухаж байгаа. За дараагийнх нь нэг хүндрэлтэй зүйлүүд үнэхээр энэ орон нутагт мод чулуу тарьдаг, мод үржүүлдэг олон хүмүүс байна. Энэ хүмүүс бол өөртөө зүрх сэтгэлээ зориулдаг, амьдралаа зориулсан ийм олон хүн байт юм л. За тэгээ энийг ингээд цаашаа үргэлжлүүлээд ингээд аваа явъя гэхээр газрын асуудал туйлын хүнд үүдэг. Газрын тухай хуулиараа энэ одоо яамны зүгээс энэ дээр бас санаачлагтай ажиллаач гэж ингэж хусж байгаа. Юу гэхээр энэ газрын хуулийн өөрчлөлт ороход энэ мод үржүүлгийн чиглэлээр тухайн мэрэгчлэрээ олон жил ажилласан туршлагатай хүмүүс газрыг нь олох тал дээр зөвхөн дуудлага худалдаа гэдэг энэ хатуу зарчмыг одоо бас нэг зөөлрүүлээд өх ийм болцоо бас байна уу. Тэгвэл нөгөө бид ойгоос мод шилжүүлэх биш, өөрсдөө үржүүлээд 2 жил тэрийг арчилж хамгаалаад дараа нь одоо шаардлагатай газараа суулгахад бас нэлээд том одоо дэмжлэг болох юм аа. Энийг бол одоо бас олон хүн бас ярьж хэлж байгаа. Энэ тал дээр бас та бүхэн минь ямар анхаарал хандуулж байгаа зүйлүүд байгаа вэ гэдгээр бас. За дараагийнх нь бол сая бас байнгын хороонд дүгнэлтэн дээр гарч байна. Энэ одоо хуш модыг хамгаалах гэдэг асуудал бас яригдж байгаа. Үнэхээр ч одоо манай Хэнтэн аймгийн одоо хойдлын сумдаар бол бас хуштай. За самрын одоо бизнес маш их цэцгэлдэг. За тэр хэрээрээ байгаль орчинд маш их сөрөг нөлөө үзүүлдэг. За ийм зүйлүүд бас байгаа юу гэвэл байгаа. А нөгөө талдаа монголчууд зөвхөн одоо самрыг цөмөөд эсвэл түүхийгээр нь шуудалаад гаргахаа бас болж байгаа юм билээ. Одоо энэ гадуур энэ супермаркетуудаар зарагдаад байгаа одоо самрыг боловсруулаа зарж байгаа ийм хүмүүс байна. А эдгээр бас цааштай юу судлаад байгаа юм бэ гэхээр энэ хуш модыг өөрсдөө тарж ургуулад тэндээсээ самраа авдаг ийм тогтолцоог бас бүрдүүлэхийн төлөө бас мэрэгчлэтнүүд эрдэмтдийг цуглуулад ажиллаж байгаа юм билээ. Тэгэхээр бид нэр энэ самраар дамжуулаад самрын энэ тос За Батэрдэн сайд 85 Батөлзийн Батэрдэн байгаль орчин ажил жуулчлалын сайд. За Итрот гүшүүний асуултанд хариулъя. Одоо байгаа ойгоо хамгаалах асуудал бол хамгийн чухал асуудал байгаа. Бас маш чухал асуудал хүнчэн танд баярлалаа. Яагаад тэгэхээр сая манай ойн судалгаа хөгжлийн төвөөс гаргасан тооцоо судалгаагаар 60,800 га газар дээр сая цөлжилтийг бууруулах уур амьсгалын өөрчлөлт цөлжилтийг бууруулах үндэсний хороон дээр бас энэ дээр тогтоол гарсан. Энэ бол нэг 2 орчим тэрбум төгрөгийн хортон шавьжаас үрдсэн сэргийлэхтэй холбоо бүхий ажил дээр 60,8 га 60,8 мянган га дээр нэг 2 тэрбум төгрөгийн асуудлыг шийдэж одоо өөрийн
вакцин хэмжээнд зохицуултаа хий гэдэг үр даалгавраг бол өгсөн. За ер нь бол яг өнөөдрийн байгаа нөхцөл байдал ямар байгаа вэ гэхээр 175 мянган га газар дээр бол хэрвээ хамгаалж чадах юм бол 500 сая модыг бид нар хамгаалах боломжтой байгаа юм. 297 мянган га газрыг хамгаалж чадах юм бол энэ бол 1.1 тэрбум модыг хамгаалах юм боломжтой. Тэгээ 297 мянган га газар дээр хамгаалт хийхин тулд бид нарт өнөөдөр 19.6 тэрбум төгрөгийн санхүүжилт хэрэгтэй байгаа. 175 орчим мянган га газрыг хамгаалахын тулд бид нарт өнөөдөр 9.6 орчим тэрбум төгрөг хэрэгтэй байгаа. Тэгээ энэ дээр бол бид нар бас нэмэлт санхүүжилтийн асуудлуудыг хайж байгаа. 2022 оны улсын төсөвт байгаль орчны хэвшүүлэлтийн хамдар сайдын багцтайр бол яг албан ёсоор хортон шавьчтай тэмцэгтэр бол 1 тэрбум саяны уур амьсгалын өршөлт цөлчлөлтөд тэмцэх үндэсний хорооны уралдаанаас гарснаар бол ингээд 2 тэрбум гээд ингээд бид нар бол 2022 онд нийтдээ 3 орчим тэрбумын төрний зөвшөлтөөр за дунджаар 70 орчим мянган га газрын урчсан зэрэглэх ажлыг бол хийхээр төлөвлөж байна. За энэ бол хуулийн хүрээнд бол 14.2.13 дээр бол бас энэ ой хэрийг төмөр хөнөлж явжийн тархалт ой нөөцийн хомсдол газрын доройтол бохирдлоос урдсан зэрэглэх хамгаалах хуан ашиглалтаа холбоотой гарсан зөрчлийг тассан зогсоох үйл ажиллагаа төлөвлөлийн зохион байгуулах хэрэгжилтэнд хяналт авах гэдэг байдлаар бол тусгагдсан байгаа. За хоёрдугаар асуудал бол эмсэгчтэй холбоотой асуудал дээр бид нар энэ асуудлыг хөндөө явьж байгаа. Боловсрол шинжилгээ ухааны яам, хөдөлмөр нийгэм хамгааллын яам, байгаль орчны хэвшүүлэлтийн яамны хамтарсан ажлын хэсэг гараад ялангуяа энэ эмсэгчтэй байгаа ой анги, ойтой холбоо бүхий ой жүйлэгч, мод үршүүлэгч, цэцэрлэг жүйлэгч, техникийн мэрэгчлэгнүүдийг бид нар хэрхэн цаашдаа бэлдэх вэ гэдэг. За боловсрол шинжилгээ ухааны яам дээр бол 1000 сурагч багшийг бэлтгэх 500 орчим сая төгрөгийн төсөв бол батлагдаад ингээд боловсрол шинжилгээ ухааны яам, хөдөлмөр нийгэм хамгааллын яам бол хамтын ажиллагааны өрөнд бол энийг аваад хэрэгжүүлэхээр явж байгаа. Яг энэ хуулийн заалтан дээр бол 14.2.7 гэдэг заалтаар бас тусгагдж өгсөн байгаа. За дээрэс нь сүүлийн таны нөгөө Ахмадууд уяа урдны ажиллаж байсан хүмүүстэй холбоо бүхий 14.2.8 буюу энэ тармил ургуулах төрийн бодлогыг хэрэгжүүлэх мэрэгжил арга зүй удирдлага зохион байгуулалтаар хангах талуудын уялдаа холбоог зохицуулах хин шинжилгээ үнэлгээ хийх 14.2.7 ой аж ахуйн арга хэмжээг хэрэгжүүлэх шин техник технологиг судлах, шин бүтээгдэхүүн хөгжүүлэх, бүтээмжийг нэмэгдүүлэх, техник технологийн дэвшлиг дамжуулах, нутгшуулах, шинжилгээ ухааны технологийн судалгааны үр дүн инновацийн бүтээгдэхүүн үйлчлэгийг үйлдвэрлэх, нэвтрүүлэхэд дэмжлэг үзүүлэх гэдэг байдлаар тусгагдсан. Энийн өрөөнд бол бид нар Ахмадууд уу ялангуяа энэ чиглэлд ажиллаж байгаа хүмүүсээр саяны судалгаа хийлгэх, инновацтай холбоо бүхий асуудлуудыг оруулаа явьж байгаа. За цаг бага учраас 3 дугаар асуулт бол хоштой холбоо бүхий асуудал дээр бол бид нар судалгаа гаргасан. Судалгаан дээр бол нийтдээ 16520 хошин ойн талбай 11560 га буюу 70% нь бол механик хэмтэлд өртсөн гэдэг ийм харамсалтай дүн гарсан. А энэ хэрвээ одоо бид нар засвардаж яралтай арга хэмжээ авахгүй бол цаашдаа хошин ой гэдэг зүйл бол Монгол усад байхгүй болох. А энэ бол цэвэр одоо нөгөө самартай холбоо бүхий асуудал дээр явж байгаа. Улсын хурлын гишүүн Сарамчим гишүүнээс за өчигдөр байнгын орон дээр Батартан гишүүн бас хэлсэн. Бас гишүүд маань хэлснээр бол За цаан хүүгээ дээр утгач юм. Тодруулж сооны минут. За 2022 оны төсөв дээр бол одоо 3 тэрбум гарын төрөг байгаа юм байна. Тэгээ 23 оны төсөв одоо ингээл энэ яригдчих эхэлж байгаа. Эндээс эхлээд энэ байгаль жоохон ой нөөц хамгаалах тал дээр төсөв хөрөнгийнхөө асуудлыг хурдхан төслөөд ороод ирвэл үнэхээр одоо мод тарина гэхээс илүү нөгөө талд ургаж байгаа модоо хамгаалах гэсэн туйлын чухал юм билээ шүү гэдгийг бас хэлье. За тэр газрын тухай хуулийн дээр яам одоо бас нэр бодлогоор орж ирээрээ. Үнэхээр нэг одоо сургууль төгссөн сургууч багшаар бэлтгэгдсэн хүнээр мод хариулахаас илүүтэйгээр олон жил одоо энэ хашаа хорондоо мод тарьсан тэр хүмүүсээр мод хариулахад амьдрах чанарын хувь, чадварын хувьд бол одоо хайрцангуй өөр үт юм билээ. Би сумын дарга байхдаа, хотын дарга байхдаа тэр хүмүүстэй хамтарч исэн. Тэр хүмүүс бол цаашаа үржүүлгээ хийхээр харамсалтай нь газрын тухай хуулийн дээр алга дарам газрыг ч гэсэн дуудлага худалдаа гэдэг юм ороод ирсэн учраас үржүүлж чаддгүй юм билээ. Тэгэхээр энэ дээр бас одоо бас санаачлагтай ажиллаарай л гэж одоо бас сайдаас яамны зүгээс хүсэж байгаа маа баярлаа. За үг хэллээ тийм ээ. За Жамаа Хорлогийн Сөхбаатар гишүүн асуулт сууна.